Бондгов аймгийн Дэрэн сумын Монгол улсын ардын багш Далх сүрэнгийн төмрийн нэрэмжит ерөнхий боловсролын сургуулийн үүсч хөгжсөний түүхт 80 жилийн ойн арга хэмжээ. 2019 оны 9 сарын 6-аас 8-ны өдрүүдэд Дэрэн сумд зохион байгуулагдан номын ухааны суврагыг бүтээсэн мөн ёсны судрыг үлдээсэн ухааны чуулал Дэрэнгийн сургуулийн үе үеийн төгсөгчд багш ажилчдыг хүндэтгэн үрий. Хурайсан сүүн хамар тоо